25 дугаар сувагт хэлбэнц. Тесо корпорац үзүүлж байна. Чал тал сул тал энэ дэ ингэжчих. Амаа. 240 цагийн турш тэдний харилцаа эв найртай байж чадвар уу? Босод багийнхнаас болж ингэж ажлын цаг ингэж алдмааргүй байна гэдэг. Өглөө осоо тоол идэн цагтаа босхоо. Тэгээд хоцорно ажилласаа. Анхны өдөр ажилласаа анхны өдөр ингэж хоцормооргүй байна. Тэгээд ажиллах ирч хүчийг одоо ингэж 10 минутаар ингэж хойшлуулж юм босод багийнхаа. Хилмээрээ цагтаа баймаар байна. Хэцүү нь тийм. Амар хэцүү. Хэцүү байна. Машин дотор орж ирээ битээр 10 минут сууж шүү дээ. Би дуруу 11 минут сууж шүү дээ. Бүр. Энийг бас шүүгчдээс өөртөө яах юм бол тээ. Оюун ухаанд бодох юм уу тээ. Хөө яач вэ хөө? Чи тэжлийн цаг хөө. Багуудын дундах ширэн өрсөлдөөн хэрхэн үргэлжлэх бол? Бид энэ санаагаа нэгтгэн зориглон хөдлөөс мэдхгүй чадахгүй зүйл үгүй бөгөөд сэнгэлийн мандад өгөхөд дан ганц бидний сэтгэлийн чин зориг мэднэ. Баярлалаа хүсдэг. Хүнд хизүү даалгавар. Манайхаа энэ хүнд ороорэ. Тэдний гүйтгэл. 240 цаг реалити шоуны төлөв 10 дугаар сарын 20-ноос 7 хоног бүрийн Мегмар, Тавг, Бүрүү гаргуудад 22 цагаас 25 дугаар сувагт телевизээр хүлээн авч үзээрэй.